Энэ удаагийн зочноор шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газрын дарга Бат Эрдэнэ студид орсон байна. Шудрагчуд амар хохирдог, ажиллаж байгаа цалингаа авч чаддгүй, эсвэл хүнд нөхцөлд удаан цагаар ажилладаг. Тэгээд төрүүлээд нэг цалингаа асуух боломж Монголд ерөөсөө байдгүй. Чи жоохон юм бижиж юу хийх юм итгэхгүй ч цалингаа асуулаад гэтмүү дээ. Анхнаасаа ажил олгогчтой маш нээлттэй тэр харилцаанд л орох хэрэгтэй. Тэрнээр би ингэн та тэгнэ. Өртөө хуцаа дуусны дараагаар өндөр цалинд оруулна гэж хэлээд ажил авчихсан. Ажиллаулаад. Тэгээ 3 сар төгөөд ихлэнгүү таны одоо гэрээ жинхэлэхгүй юу? Ингэхгүйгүй. Шаардлангахгүй байтал ингэ гаргачихсан. Тэгээ дараагийнх нь авчихсан. Хамгийн чухал зүйл бол цалин. Одоо тэр нөгөө нэг домог айзи гэж байна шүү дээ. Айзи жоох хөөхт байсан. Ийж уулцдаг байсан. За хаа ийм хийчих, ийм хийчих. Тэгэхэд өнөөдөр жишээлх юм бол яг тэр үед цуг залуучуудын холбоонд явжсэн залуучууд өнөөдөр яг ижилхэн байгаа. Гэтэл айзи өнөөдөр ямар төвшөнд байна. Яг нэгтэлтэй яг цахим хичээл гэдэг бол өнөөдөр модон болчихсон. Одоо тэр цахим хичээлийг хүлээн гэдэг бол нэрээ багш нар цагаан байхгүй. Яг орох гээд байгаа мөн орохгүй гэдэг юм дийдэггүй. Тэ? Тэрнгүүдээ нэг талдаа өөрсдөө видео хичээл хийгээд наа хичээл үзэж тавьчих. Сайн бацааны үзэгчдээ томчуудаас асууя нэвтрүүлгийн маань 2 дахь дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Энэ удаагийн зочноор шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газрын дарга Бат Эрдэнэ студид орсон байна. Энэ урилгыг хүлээн авч ирсэн танд баярлалаа. Баярлалаа. За өнөөдөр таныг шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газрын дарга гэхээсээ илүү тий төвөгч болон багш хүн байсны хувьд яг одоогийн үеийн залуучуудад тулгарч байгаа энгийн асуудлууд таны байр суурийг сонсох. Тэгээд залуучуудад яг ингээд нийгэмд сурахт нь ажиллахт нь асуудлууд гардаг. Гэхдээ тэрийг яг ингээд тодорхой шийдэх гээд шийдлүүд нь айгүй тийм ил тодорхой биш байдаг. Тэгсэр нэ яваа л гэдэг тийм асуудлуудын талаар тантай ярилцъя гэж таныг үрсэн юм аа. Асуух зүйл нь болохоор одоо залуучууд ажил хийж байна тийм үү? Төхөн болгонд л хөдөлмөрийн зах зээл дээр ямар нэгэн байдлаар ажил хийж байна. Тэнгүүт одоо яг нэг дөнгөж сургууль хөгсөө 21 настай, 21-ээс одоо нэг 23 нас чинь нэг туршлагатай биш, яг чадвартай биш, яг нэг тийм боловсрж байгаа үе үед гэж штий. Энэ үед яг ажиллаж байгаа хөвттэй залуучууд амар хохирдог, ажиллаж байгаа цалингаа авч чаддгүй, эсвэл хүнд нөхцөлд удаан цагаар ажилладаг. Тэгээд төрүүлээд нэг цалингаа асуух боломж Монголд ерөөсөө байдгүй. Чи жоохон юм бижиж юу хийх юм итгэхгүй ч цалингаа асуулаад гэтгэмүүтэй. Өөнгө төр чи нөгөө талд нөгөө хүний нийгмийн асуудал явж байгаа штэ. Тэр хүн чи ажил хөдөлмөр хийж цалиа авч нийгмийн асуудлаа шийднэ. Тэгэхээр яг энэ тал дээр та ер нь ямар байр суурьтай байдаг вэ? Монголын одоо энэ ажил олгогч нар насны хинцгаарыг заадаг уу? Залуучуудыг ер нь ажил авахд тийм тодорхой шалгуур энэ төр гэсэн юм ер нь байдаг уу? Ажилд орох гэж байгаа хүн хамгийн түрүүнд цалингаа асуух хэрэгтэй. Яагаад тэгэхээр би ямар төвшний ажлыг ямар үр төр бүтээх гэж нэг тийм өөрөө тооцож үнэлэх ёстой шүү дээ. Хөдөлмөрийн эрх зүгээр зөвшөөрөлтөд харилцаа. Сүүлдэн жишээлбэл цалингийн хэлэхгүй ажилд авчаад за магадгүй жишээлх юм бол 3 сарын хугацаанд одоо туршилтаар ажиллаулаад туршилтын хугацаанд цалингүй гэж ажиллаулчаад дараа нь 3 сарын дараа нөгөө хүмүүс маань тэнцэхгүй гэж халагдаад дараагийн хүнийг авах гэдэг. Яг ийм кейс манах дээр гарч ирсэн л да. Юусэн хүмүүсийн нийгмийн даатгал юм эсвэл цалин болгохдг. Яадаг вэ гэсэн чинь 3 сар 3 сар 3 сар 3 сараар ингээд туршилтын хугацаанд цалингүй ажиллаулна. Туршилтын хугацаа дуусны дараагаар өндөр цалинд оруулна гэж хэлээд ажил тавьчихсан. Ажиллаулаад. Тэгээ 3 сар төгөөд ихлэнгүү таны одоо гэрээ жинхэлэхгүй юу? Ингэхгүйгүй. Шаардлангахгүй байдлаар ингээд гаргачихчих. Тэгээ дараагийнх нь авчихдаг. Ялангуяа юм нөгөө нэг юу гэдэг нь нарийн мэрэгжил шаардаг гэдэг юм үйл төрлийн шин чанартай газрууд дээр гардаг асуудалхгүй. Тухайлбал одоо яг л зогсоол гараараа нэг юм хийгээл юм а тий үйл төрөл хэрэгжилж байгаа үйл төрлийн нэг хэсгийг үйл төрөлдөг ч юм уу хийдэг ч юм уу тий угсардаг ч юм уу. Ийм кейсүүд бол гарч ирсэн. Тэгэхээр бол
хөтөлбөрийн эрх зүйн харилцаагаар зохицуулагдчихж байгаа энэ харилцаан дээр хамгийн чухал зүйл бол хамгийн чухал зүйл нь бол цалин. Хоорондын тохиролцоо явж штэ. Тухайн хөтөлбөрийн эрх зүйн харилцаагаар тэр байгуулагдж байгаа хөтөлбөрийн гэрээн дээр бол нэг талыг давуу байдлаар одоо тухайн гэрээндээ тусгаж өгөн ч гэсэн оройтой штэ нөгөө талтай. Тухайн гэрээг одоо магадгүй шүүхийн шатанд хүртэл маргалтаад явхад тухайн гэр хүчнэг болох магадлал бас өндөр байдаг. Тэгэхээр яг нь нэг талтаа тэр. Нөгөө талтаа бол зүгээр миний анзаарснаар бол ялангуяа сүүлийн үед залуучууд маань тийм тууштай биш болцсон болов уу гэж харагдчих. Нэг ажилд ороод айгүй хурдан шамтраад дараагийнх руу ордог юм. Тэр нь өөрөө жишг авч байгаа гэдэг юм уу эсвэл одоо бас нэг юм үлгэр дуурайл авч байгаа нь одоо энэ сошиал маш хэмжээ өгч өгчихлээ шүү дээ. Тэгэнгүүт одоо маш олон хүний ингээд одоо гэдэг юм гоё амьдарч байгаа, сайхан амьдарч байгаа, баян амьдарч байгаа, аз жаргалтай амьдарч байгаа маш олон жишээнүүдийг харж байгаа. Тэгэл одоо маргааш бараг тэгээд амьдарчих юм шиг санаал те. Жишээлх юм бол одоо юу гэдэг юм. За энэ ажлыг л аваад хийчихвэл би одоо бүтэн 8 цаг энэ газар ингээд ажиллаж яснаас дураараа те. Босоол компьютер дээр энэ юмудаа програм ач юм уу бичээл эсвэл ганц тоглоом бодоод хийчихвэл тэр нь дэлхийд гараад амжилт олчих юм шиг ингээд санадаг. Тийм романтик төсөл. Тийм. Ер нь бол тийм мөрөөдөл нь бол тийм оо хөнгөн гэдэг юм уу? Ийм болчихсон. Тэгэнгүүт хуучин бол одоо хуучин ч явах тий одоо нөгөө зах зээлийн нийгэм шилжээд орсноос хойш бол тэрнээс өмнөх үе гэдэг ингээд харьцуулахаар шал өөр штэ энэ ч төлөвлөсөн төлөвлөгөөд эдийн засгийн тав үед бол нэг хэцүүсэн. Чи яг л энэ ажлыг хийх хэрэгтэй тий. Хувийн хвшил гэж байхгүй гэдэг чинь. Гэтэл 90 оноос хойш процесс дээр бол за тодорхой хэмжээ нэг зах зээлийн яг тэр хямралгийн үед авах гэж явж байгаа цаг хугацаанд бол хүмүүс тухайн ажлаа бүр ингээ маш их тууштай хийдэг байсан ч юм уу те. Гэтэл одооний процесс дээр бол зүгээр тийм ажилд орох гарах процесс нь нэнгийн болсон юм шиг те. Тийм шатамтгай болсон юм болов уу гэж хараад байгаа. Одоо залуучууд нэг үе бодвол стартап амар хэвлүүлдэг болсон байна те. Дор бүр нэ чадах юм а хийгээл эхлүүлээл. Тэгээ нэг иймэрхүү кейсүүд иргэн тойронд их байна лээ. Нөгөө нэг албан ёсны болохын тулд компани нээчдэг. Тэгээд орхигчдэг. Тэгээд явж явж байгаа гинт татвар нь хийгдээд ирдэг. Торгуул мөнгө бахаа асуудалд орсон байдаг. Тэгээд эргээд юу нөгөө нэг бизнес нөгөө гой санаагаа хэрэгжүүлэх нөгөө яг тэр нөгөө ахын хэв шинжтэй тэр хөдөлмөрийн нөгөө нэг асуудлаа шийдэхдээ ингээд эргэж ороод ави хэцүү байдалд орсон байдаг. Кейсүүд айгүй их байдаг юм байна л та. Тэр яг нөгөө нэг ямар нэгэн тэгээ нөгөө талаараа ийм байдаг. Одоо ямар нэгэн газртаа гэрээ хийгээд те мөнгө төгрөг илүү төтөм авахгүйэр заавал компани данс шаарддаг. Тэр ингээ нийгмийн шаардаад идэх те нөхцөл нь. Тэнгүүц зөрүүлээд нөгөөдхөө залуучууд хийх гээд нэг туршлагагүй байгаа стартап эхлүүлж авах хүмүүс чинь те хоёр чууд хуйлч авах ч юм уу те тийм боломж байдал нь мөхс байгаа. А 3 дугаарт яг нэг интернет дээр хэрвээ чи яг ингэж байгаа бол тэгэрийн ингэрэй гэсэн мэдээлэл нь тутмаг байгаа. Тэгэхээр яг залуучууд бизнес эхлүүлэхдээ компани нээгээд үйл ажиллагаанд орох хэрэгтэй юм уу? Үйл ажиллагаагаа одоо яасан ч хийсэн гүрийж явуулж хагаад эцэст нь албан ёсны болох хэрэгтэй юм уу? Энэ төрлийн зохицуулалтыг ер нь яаж хийвэл зүгээр вэ? Уу яхаа эн чинь өөрөө юу хийх гэж байгаас шалтгаална шүү дээ. Жишээлбэл одоо би заавал ном бичихийн тулд эвлийн компани байгуулах. Эсвэл одоо ном бичих компани байгуулах шаардлагагүй байхгүй юу? Хуу иргэнээрээ татврынхаа зингэр тэмдгийг аваад тухай ажил үйлчлэгийг эрхэлж байгаа худалдан борлуулалт хийж байгаа тодорхой хэмжээний татвар төлөж явах нөхцөл болж байгаа Монгол улсад хууль эрх зүйн хувьд бол бүрэн байгаа шин. Тэгэхээр залуучууд нэгдээд явбал тодорхой тооны. Тийм. Тодорхой тооны нэгдээж явах яг адилхан байхгүй. Жишээлбэл төрийн бас байгуулах боломж, байгуулахуд байгуулаад явах боломж нь байна. Компани байгуулаад явах боломж нь байна. За, компани дээр орж байгаа за ялангуяа одоо шинэ олон хүн нэгдэж байгаа тохиолдолд анх эхлэхдээ юу ч хөө хэлж чаад дараа нь томорсны дараагаар нөгөө хувьцаан дээр муудалцдаг. Процесс байгаа тийм. Тэгэхээр юу их гэж байгаагаас л ер нь их шалтгаална гэж би бол зөвхөн өөнийхөө хувьд л харж байгаа. Яагаад тэгж хэлж ийм гэхээр заавал компани байгуулснараа аж ахуй нэгж болснороо яг зөвхөн нөгөө төрийн болон орон нутгийн өмч өрнгөөр бараа ажил үйлчлэх бодолд авах тухай хууль нөгөө тендерийн тухай хууль гэж байна л да. Тендерт оролцохоор төвшин дээр бол жишээлбэл худалдаа авалт хийгээл эсвэл импортоор оруулж ирээл одоо дамжуулан худалдаа авалт гэдэг ч юм тийм. Худалдааны компани байгуулах гэж байна уу? Эсвэл үйлдвэрлэлийн чиглэлийн юм байгуулах гэж байна уу? А заавал төрөөс одоо жишээлх юм бол тендер авах шаардлагатай юугүй юу гэдэг ч юм уу. Ер нь бол зөвхөн энэ талаас айл ал талдаа ихтний хэлжинд тухайн эрхлэгч байгаа бизнесийнхаа бүрэнд аягүйсаа харах хэрэгтэй гэж харж байгаа. Мэдээж компани байгуулаад тэр нь өөрөө хариуцлагатай явах юм бол мэдээж сайн. Энэ чинь өөрөө өөрсдөө ч гэсэн нөгөө нийгмийн татгал төлөх хэрэгтэй
эргээд ирээд ирээдүйдийг хад төрийн сангаас хулаад зөндөө асуудлууд үүсэн шүү дээ. Аа эргээд нөгөө нийгмийн харилцаанд орж ирэх гэсэн утгаараа тамга тэмдэг ашиглан тэ хариуцлагатай болж эхэлж байгаа энэ талаас. За 3 дугаарт бол жишээлбэл ингээл нөгөө татвар энэ төр хүртэл төлж эхэлнэ гэдэг нь маань бол төрийн харилцаанд орж эхэлж шүү дээ. Аа бусад аж ахуй нэгжүүдтэй харилцаач нөр энэ төр үүсэж байна. Маш олон давуу тал байна. Маш олон давуу тал байна. Аа гэтэл нөгөө талдаа жишээ нь нийгмийн шин чанартай зүйл хийх гэж байгаа дээр заавал компани байгуулж ийж нийгмийн харилцаанд орох шаардлагагүй байхгүй. Нөгөө нийгэмд өршлөх юм уу, гişүүдтэй өршлөх юм уу, нөгөө төрийн бас байгууллага байгуулад явах нь. Аа гэхдээ нийгэмд өршлөх төрийн бас олоод, гişүүдэд өршлөх төрийн бас олоод, татвар төлдөггүй, татвартай харилцдаггүй гэсэн зүйл бол байхгүй шүү дээ. Бүх аж ахуй нэгжийн чинь хувь иргэн хүртэл татвараа төлөө заавал харилцаж байгаа шүү дээ. Тэгэхээр тухайн аж ахуй нэгжийг байгуулахдаа ямар үндсэн зорилгоор вэ гэдгийг аюулсан харах хэрэгтэй. За дээрэс нь ерэн зүгээр яг хуу Монгол улсны 3.3 сая хүнтэй л газар шүү дээ. Тэг. Гэтэл одоо жишээ нь зөвхөн өвөр Монгол хэд хэдэн сая хүн байна. Тэ? Хоошо Орос улсын ус хэд хэдэн сая хүн байна. Бүдэн Татарт ус хэд хэдэн сая хүн байна. За тэгээд одоо хуучныг бодвол Google хэдэн сайхан юм байж гээ. Амаас шүүж ороод харчих болцоотой хөгжих төвшөх үндсэн бас нэг боломжууд нь өндөлбөргүй авах нөхцөл байдал нь тэндэр бас байгаад байгаа шүү дээ. Тэгэхээр тэр талаасаа бол аль аль талдаа зөвсөлтлөгөө л ихсэ харах болвол гэж бодож байна. Тэрнээс чи заавал компанитай байвал ашигтай, компанигүй байвал ашиггүй гэдэг зүйл бол байхгүй шүү дээ. Аа. Одоо бид нар нийгмийн даатгал төлж гин тий. Тэгээд одоо баг хамгийн бага цалин 400 мянгаас эхэлж явах шүү. Сая төгрөг бол нэлээд өндөр цалинд орж явах шүү байна. Тэгээд тэрнээсээ ингээд 10% нь эрүүл мэндийн даатгалтаа, 10% нийгмийн даатгалтаа төлөөд тодорхой цалин үлддэг тий. Тэнгүүт залуучууд ч юм өөний хэрэг их шүү дээ нэг талдаа. Тэнгүүд ингээд цалин дээрээс ингээд гинт компани ч юм уу нэгцэн журмаар мөнгө татдаг тий. Одоо ингээд буйны ажил, тим засварын ажил, ийм мөнгөний ажил гэдэг айгүйх мөнгө татагддаг. Тэр юу нэг ингээд ийм хэр үндэслэлтэй зүйл юм бэ? Одоо ингээд шинэ хүүхд төрлөө тэдэн дүрг яг хуу нийгмийн харилцааны хүрээнд хамт олон гэдэг зүйл уран амьсгалын дунд явж байгаа боловч одоо яг энэ зах зээлийн юмний үүний ямар байгаа үлээ тий. Яг амьдарч байгаа орчин нөхцөл ямар байгаа үлээ. Яг энэ үед нөгөө хувь хүний одоо юу саналыг асуухгүйгээр шууд цалинэрээс нь ингээд мөнгө татаад байдаг. Энийг одоо ингээд хэрвээ би өгмөөргүй байна гэх юм бол би айгүй муу хүн болох гээд байгаа байхгүй. Тэгэхээр яг энэ харилцааг юу н компани дотор яаж шийдвэл зүгээр үү гэдэм бэ? Хөдөлмөрийн эрх зүй харилцаагаар зохицуулдаг харилцаа гэж байсан тийм. Хөдөлмөрийн гэрээ. Хөдөлмөрийн гэрээн дээр заасан чиг өөрийн хадагуул тухайн одоо ажил олгогч ажилтай хоёр маань харилцаанд орох ёстой. Аа цалинэрээс нь шууд татж яах гэдэг бол хууль зөрчиж байгаа хэлбэр. Аа за хууль биш гээд хөдөлмөрийн гэрээг зөрчиж байгаа хэлбэр шүү дээ. Аа хөдөлмөрийн гэрээн дээрээ тодорхой хэмжээнд жишээлбэл заагч хүчтэй тохиолдолд бас асуудал үүрэхгүй. Тэр чинь жишээлбэл хүүхд төрөх юм уу, хүн нас барах юм уу, энэ чинь өөрөө сэтгэлийн асуудал шүү дээ. Тэгэлд жишээлбэл юу гэдэг нь тэрний тэр нас орцсон байна, тав нар заавал тэдэн төрөг өг гэж хүний шахах бол ямар ч боломжгүй шүү дээ. Тэгэхээр энэ бол юу гэдэг нь мэдээж одоо миний цалин дээрээ тэдэн төрөг аваад байна. Би зөвшөөрөхгүй биш хүүхд хамтгаа явдаг Монголд бол байхгүй. Тэгэхээр ийм одоо нөгөө Аз шинч чанар гэх юм уу гэр бүлсийг те орчин төсдөг гэр бүлсийг харилцаанд ордог хүмүүсийн хувьд бол байхгүй байх гэж бодож байна. Гэтэл яг эрх зүйн харилцааныхан талаас харах юм бол хөдөлмөрийн гэрээр зохицуулагч байгаа харилцаан дээр бол ажилтан ажил олгогч хоёр бол хөдөлмөрийн гэрээгээр хүлээсэн үүрэгэл биелүүлэх ёстой. Хоёрын ярианы төгсгөлийг нөгөө хэлэх гээд байгаа санаа нь бид нөгөө ажилд орохдоо хөдөлмөрийн гэрээг маш сайн уншиж орох хэрэгтэй. Тэг юм чи бидний амьдралын баталгаа. Тэгэд яг ямар орчинд надад юу яаж үйлчлэх үү гэдэг хөдөлмөрийн гэрээг маш сайн унших хэрэгтэй. Цалингаа эрт тохирох хэрэгтэй тий. Амралт болон зарим нэгэн зүйлээ маш тодорхой болгоод ажиллавал хүнд санаа амар. Тэгэд бас бүтэмжтэй байх нөхцөл нь бүрдэж шүү дээ. Хөдөлмөрийн гэрээ гэдэг чинь бол хоёр талын харилцаа байхгүй юу? Нэгтлийн биш гэж байсан шүү дээ. Хоёр талын. Хөдөлмөрийн гэрээн дээр өөрийнхөө оруулах хэрэгтэй тодорхой нөхцөл шаардлагаш гэсэн оруулах хэрэгтэй. Тэг жишээлбэл миний хувьд бол 3 сарын хугацаатай туршилтаар ажилламаргүй байна. 1 сарын хугацаатай тий. Цалин өснөний хувьд бол танай байгууллагаас жишээлбэл сая төгрөгийн цалин олохоор ингэж байна. Би бол ийм ийм зүйлийг чадна тий. Энийг би харуулъя. Тэгээд жинхэнэ би жишээлбэл цалингаа би сая 500 авах хүсэлтэй байна гэдэг чинь. Ерөнхийдөө тэрэн дээр бол анханасаа ерөөсөө санаа зовох шаардлагагүй байхгүй. Анханасаа ажил олгогчтой маш нээлттэй тэр харилцаанд л орох хэрэгтэй. Аа тэрэн дээр би ингэн та тэгнэ. Эхлээд та. Энийгээ тохирч аваагүйгээс болоод маш олон хүн дундаас нь ажилласаа гарддаг, тэ? Хөдөлмөрийн гэрээгээрээ шүүхэн шатанд
яг нөгөө хөдөлмөрийн хэцүү талаас нь маш олон шүүх шатны асуудлууд үүсдэг. Аа. А ерөн зүгээр Монгол улсын шүүхийн хувьд бол ажилтны талд шийддэг. Ер нь практик. Аа. Тэгэхээр ажил олгогчтой хувьд бол нэг зүйлийг маш сайн маш их боломжтой нь юу гэхээр шүүхийн практиктэй байдаг хөхгүй тийм нар чинь. Шүүхтэр одоо урд нь очиод ингэсэн, урд нь очиод гэж заашаал магадгүй нэг хүн ажлаас алдсан чинь нөгөө тэнд жимсэн байж таарад. Одоо жишээлбэл 4 сар хүртэлх хугацааны жимсэн, жимсэн эсвэлхийг бол сайн анзаарахгүй шүү дээ ажил олгогч бол тийм. Тэгээ үнэхээр ажлаа муу хийдэг. Гэтэл тухайн албаа агч чинь жимсэн байж таарад алсныхаа дараа би жимсүүнийг ажлаас алсан гэд шүүх тамчдаг ч юм уу тийм. Мэддэхгүй харилцаа хөхгүй. Мэддэхгүй асуулахгүй. Тэгэхээр анхнаасаа л ажилд орохдоо тухайн хөдөлмөрийн харилцаанд л орж байгаа өөрийнхөө амьдралын 8 цагийг тий 7 өдрийн 40 цагийг за тэгээ хідэн жилийг үед ингээд зарцуулах гэж байгаа бол тухайн хөдөлмөрийн гэрээн дээр орох харилцааны хувьд бол заавал өөрийнхөө зүгээс илэрхийлэх ёстой зүйлсүүдийг илэрхийлж явах шаардлагатай. Харцсангүй харин нөгөө нэг зэт үеийнхэн гэдэг маань тэрийг бол илэн талангуй шууд хэлдэг болсон юм шиг санагдаж шин. Тийм шүү. Баг төрийн албан дуртал орохтой. Угүй дараа тэгээ даргаш хийхгүй шүү дээ ахаа л гэж байна шүү дээ. Хаа тэгээд эн чи яах юм? За одоо бид нар яах юм? Би яг яах юм? Цал нь ийм бага юм уу гэж шууд анхнаасаа орж ирээд хэлчих чишээ. Тэгээд одоо ялангуяа энэ сүүлийн үед ажилд орох гэж байгаа төрийн албанд орох гэж байгаа залуучдын хувьд бол маш сайн ялгаж салгадаг болсон. Би одоо жишээлбэл 800 мянган цасны цалингаар би амьдэрч чадахгүй шүү дээ. Би бол боттой хардаг болох. Төрийн албанд би заавал байх шаардлагагүй мэн гэж шууд гараа авчих шүү дээ. А гэтэл одоо хуучин яадаг вэ гэхээр тэр нэг ял юм шиг тэгэхээр төрийн албанд ингээд заавал тэндэл байж ах хэрэгтэй юм шиг тэр мөнгөө л авах болчвол тэр хүний амьдрал ингээд онгоор аваад бүр ингээд дампуурах гэдэг юм шиг тийм одоо нөгөө зэти уртлах юм руу хэлээ. Why заахын байж тээ. Тэгээд ажиллаж чадахгүй халчихээр одоо миний нэг хүүхдээ хоёр хүүхдээ амьдрал маань ингээд чинь би 10 жилээ 5 жилээ энэ амьдрал зарцуулсан гэдэг ингээд нэг тийм хүүхдүүх юм байна тийм. Гүчи залуу хүн гараад гой бизнес хийлдэ. Гой гой юм хийлдэ тий. Энд ямар туршлага болсон тэр туршлагаараа чи ажиллал та гэдэг юм гэхээр ерөөсөө тэргээ хийдэг. Энд байгаа сая төрийн салхин л намайг дэжиж байгаа, энийг өвлөгдөж байгаа. Энийгээ л болчвол гарах юм бол би юу хийж чадахгүй гэдэг бүр юм. Ойлгомжтой юм тийм ойлголттой болцсон. Залуучууд бас их биш. Тэгэхээр ийм байж боллоо. Болохгүй байхгүй. Ямар нэг хүмүүс бол өөрөө өөртөө айлуулах л төрийн албан уу, хувийн хвшил байна уу? Хөгжид дэвших процессын зүйлсүүдэд аюул сайн хийж хэвээр. Одоо тэр нөгөө нэг домог айси гэж байна шүү дээ. Домог айси би нөгөө нэг маш муу залуучтай холбоон дээр юу юм шиг дарах гэдэг багт. Айси жоох хөгт байсан. Ийж уулздаг байсан. За ха ийм хийчих тийм хийчих. Бид нар ч гэсэн тодорхой хэмжээний залуучтай байгуулгыг ажилтанд туслуулах юм уу да. Айсигаас шил асуудаг ус. Тэр үед л айси гэдэг байсан. Тэгээ би байхад хүчээ айси гэдэг нэртэй ямар сайн нэртэй ингээл өнгөтөл хийсэн шүү дээ. Тэгэхэд өнөөдөр жишээлх юм бол яг тэр үед цуг залуучдын холбоонд явж ирсэн залуучууд өнөөдөр яг ижилхэн байгаа. Аа гэтэл IZ-ийн өнөөдөр ямар төвшөнд байна? Одоо IZ-ийн бүгд таарчсан байна. Аа гэтэл нөгөө нэг тэр үед ус төрөөр яваад би нэг төрийн байгууллагад орчиход байгаа явж ирсэн залуучууд өнөөдөр үсрээл нэг мөлцийн даргал. Нэгтэлтэй аяга явж шít. За бүхийнхэд газрын дарга ч юм уу. За илүү сайн явж байгаа нь магадгүй нэг агентлогийн дарга ч юм. Аа гэхдээ тэр хүн нөгөө л сая 100 мянган цаасныхаа цалинтай зуралцсан эвэрэл амьдэрч. 8% зээлтэй байртай тий. За одоо ингээд одоо яур ямар гэж хүн харахад амьдэрлээ тий. Яг хүн харахад бол нэг агентлогийн дарга ч юм уу эсвэл нэг төрийн нэг яамнд ч юм уу нэг газрын дарга ч юм уу ингээл хийгээл явж байгаа ч шээд. Гэтэл IC өнөдр ямар төвшөнд явж байгаа вэ? Тэгээ эн чи өөрөө нөгөө нэг залуучуудын өөрсдийнх нь одоо юу гэдгийг харж байгаа үнцгэний асуудал хэвгүй. Тэр үед магадгүй IC орч ирээд би төрд орно ахаа намайг яаманд орё би энэ ажлыг хийгээ ингээ явъя гэсэн бол өнөөдөр энэ төвшөнд байгаа юу юу тэр хүмүүсийн өөрсдийнх нь сэтгэх ухамсар төлөвшөл боловсрал те ямиг харах өнцөг гэдэг чи айгүй өөр өгөхгүй тийм шүү нэр адаа ярих чагаа жишээ нөгөө хевчлэн биднэрт таардаг жишээ шинэ ажилд ороод тэгээд нийгмийн даатгал эрүүл мэндийн даатгалаа төлөвдөж байгаа гэж одоо цалингаас асуулаад яваад идэг. Тэгэд яг ажилласаа тодорхой шалтгаанаар гарах болсон чинь нөгөө компани нь нийгмийн даатгалд өртөө байсан, татварт өртөө байсан гэ тэр нь төлөвдөөгүй байдаг. Дараагийн газраа бичилт хэлэхэд асуудал гардаг. Юу нэг ингэдэг хүн болгонд тулгараад идэг. Тэгтээ нөгөө асуудал бас хөвгдөж гарч ирдэггүй юм шиг тэр болгон хөвгдөж гарч ирдэг юм шиг. Яг энэ тохиолдолд одоо ч энэ туршлагагүй 21-т хүн 22 жилийн газар ажиллаад гарахдаа нийгмийн даатгалаа бичээд гарсан чинь бичилт нь хийгдсэн харин төлөлт нь хийгдэггүй байвал тэр хүүхэд яг яах ёстой вэ?
яг нь ерөн зүгээр нэг ингэж санагддаг. Монголчуудын хувьд бас нэг юм бизнес эрхцсэн орчны төлөвшөлт ормоор байна. Залуучуудын хувьд. Одоо юу гэдэг юм хэл амны нэмэр за би үүний үгээр дутах штэ гэж аягүй хайч. Сайн шин дээр. Хайр юм. Тий. Жишээлх юм бол тэр за яг тэ нэг жилийн хугацаанд нэг юм татгал төлөг уул нь бол төлнө гэдэг өөрөөх нь мөнгөн олгож байгаа цалингаас нь судалт авцсан тэ нэг талтай. А нөгөө талдаа бол тухайн ажил олгогч бол заавал биелүүлэх үүрэгтэй төр юм үн тэ. Гэтэл жишээлх юм бол за яг тэ гэдэг ингээ хайчих واخхой. Одоо миний мэддэг ганц зөв сэтгүүлч найз нар ч байна. Аа. Бүтэн жил хагас ажиллачаад одоо саяхан хүртэл ирээл уулзчихсан. Жил хагас ажиллачаад нөгөө байгууллага маань нийгмийн татгалын маань төлөөгөө байсныг би сайн мэдлээ. Яагаад тэгэхээр нөгөө байрны зээл үзэлт гээд очисан юм байна л да. Тэгсэн чинь таны төлөөгөө дэвтрээ аваад тэргээ дэвтрээ аваад очих гэсэн чинь өг нөгөө байгууллага дээр дандаа бүглэг үлгээд байгаадсан. Тэгээ бүглүүлэгээ очисан чинь одоо хүртэл нөгөө бүглэх татварын байгууллага дээр очиж татварын байгууллага дээр нийгмийн татгалын дээр очисан чинь бүглэх боломжгүй танах төлөөгөө биш тэгээд ийм процесс үүснийг жил хасын дараа мэдчихэж байгаа юм өсөлт байгаахгүй юм чинь. Зөвхөн залуучууд гэлтгүй бүр дунд үеийнхэн доторч байна. Аа. Ийм тохиолдлууд. Тэгэхээр энэ дээр бол тэгэл нэг талдаа бол яг хөө бидний өгдөг зөвлөгөө юу гэхээр угаасаа хүлээсэн үүрэг нь нөхөлж бичлээ хийх ёстой. Тухайн байгууллага бол энэ дээр ашиг хамжаа харсан байдлаар үлдэж бол болохгүй. Тэ? Нөхөлдөө иргэн бол юу гэсэн хохирч болохгүй гэдэг тал дээр хөхгүй. Тэгтэл юу гэж хэлдэг вэ гэхээр за яг одоо тэгээл амны нэмэр. За одоо тэгээд буйнараа болго. Тэ? Энэ хизээ хор хөнөөл нь учрах бай гэхээр гинтийн осол аварт ордог ч юм уу. Тэ? Аа, эрүүл мэндээр охирдог ч юм уу. За одоо магадгүй нөгөө нэг тэтгэврт гарахнаас нь 30-40 жилийн дараа ч юм уу очиход. Тэ? Таны нийгмийн татгалын төлөлт юм байсан. Гэтэл одоо юу гэдэг нь тухайн тэтгэврийн авах хэмжээ нь бага байдаг ч юм уу. Тэ? Тэр талаас манайхан одоо нөгөө өнөөдрөө амьдрна гэдэг шиг л байгаад байна л да. Өнөөдөр заа би энтэй нэггүй амьдрах юм шиг гэж бодоо явж идэг. Уу би ч гэсэн яг л нэг үлдэх юм шиг. Би ч юм бас 10 гаруй жил бизнесийн салбарт ажиллаж байсан. Анх дөнгөж сургууль төгссөнийхаа дараа нэг хувийн хөвшөлт орж ажиллаад цахилт гам уталцаад хаалга нэшгэлэл гарчсан. Тэгэхдээ бол нөгөө төв мэйл гэж байгаа шнь. Тэр өөстө шимээ сайхан амьдрах гэж байна. Би бол өөстө чамаас илүү амьдрын заяа. Наад нэгний таталтаа даатгал хөөдтэй чинь би амтраа явуун заяа гэдэг ч юм те. Гэтэ эргээд нөгөө харахаар хин хохирцсан байдаг гэхээр чи өөрөө л хохирцсан байдаг хөөхгүй. Тэр бизнесийн аж ахуй нэг хизээч хохирохгүй. Тэр төрийн байгууллага хизээч хохирохгүй. Гол хохирч чи өөрөө тухайн үеийн онголон зангаас юм уу эсвэл сайхан сэтгэлээс юм юм уу. Хизээ хохирч чиний амьдралд чи юу гэдгээ өөрөө аюулгүй ойлгох хэрэгтэй. За. За ажил хөдөлмөрийн тал дээр юм хөө байла. За одоо залуучуудын залуу одоо орон нутгаас орж ирсэн байдаг ч юм уу те суурьшмал байдаг ч юм уу нэг тийм насан туршийн хүмүүсийн хувьд хамгийн нэг ажил нь асуудал нь түрээсийн байрны асуудал байдаг л та. Одоо маш олон залуучууд түрээсийн байранд амьдарч байгаа. Тэгээд түрээсээ сар сард нь өгдөгч байна, янз янзаар өгдөгч байна те. Энэ бол та ингээл бодит амьдрал шүү дээ, байгаль амьдрал. Тэгэнгүүт түрээслэгч нар одоо чинь энэ ковидын үед ямар ямар одоо өөдгөө арамшин гаргадгийг үцлээлдэ санаандгүй байдлаар тэр нөгөө сошиал орчин дээр ч юм уу тэмүүч юурс огт ойлгодгүй. Тэгэхээр одоо ингээд залуучуудын нэг зарим хэсэг нь зөвхөн байрныхаа түрээсийг өөх тэр нэг хэцүү дарамтанд тэр түрээслэгчийн дарамтанд багы залуу насны дуусаад байгаа ч юм шиг юм байгаад байгаа хгүй. Тэгэхээр энэ байрт түрээсэлж байгаа хүмүүст стандарт одоо ямар нэгэн гэрээ тэрийг одоо хоёр талаас нь мэдээ чинь гэрээ байгуулдаг бах тэ хоёул ингээд энд сарын тедэн тедэнд төлөлтөө хийн ингээд тэгингээ. Гэтэ яг энэ түрээсийн байрны асуудал дээр энэ яг одоо ингээд бодит байдлаа үүсчлээ шүү дээ. Нэг яа гэвэл хүн болгон өөрөө орон суудаггүй байх тийм боломжн тийм биш байх. Тэгээд ингээд түрээсээр залуучууд амьдардаг. Энэ тал дээр та юу н ямар бодолтой байдаг вэ? Мэдээж хүссэндээ түрээсэлж амьдраагүй амьдралын шаардлагаар амьдарч байгаа. А гэхдээ зөрүүлээ тэрнээсээ болоод одоо энэ ковидын цаг үеч үед янз янз юу яа дарамтанд ороод аа ч юм уу. Яг энэ процессын дунд юу н яг түрээсийн гэрээ гэдэг бол иргэний хувь ашиглах харилцаа. А түрээслэгч түрээслүүлэгч хоёр хоорондоо гэрээ хийгээд тухайн байранд орчихно шүү дээ. Нэг талдаа тухайн байрны доторхыг одоо жишээлбэл би оронгуудаа ханд туургай надад өрөмдөөл тэ. Эсвэл эвдэл хэлүүлэн чинь гэрээ цаагцснаар та болохгүй гэж гарсан хөрлөө нэг хэмжлэнэгээ тэрний үйлэн дагуу тухайн түрээслэж байгаа хүмүүс манаас нэг хэмжлэл явчихдаг. А түрээслэгч түрээслүүлэгч түрээслэгчийн хувьд бол одоо юу гэдэг
би энэ байранд одоо тетэн төргөөр байна гэж тетэн сарын хугацаанд тетэн жилийн хугацаанд байна гэж төрөөсөлдсөн. Гэтэл төрөөслөгч маань гинт төрөөсөн хэрэгээ өөрчлөе гэдэг ч юм уу. Тийм гар гэдэг. Надад аюулгүй хүмүүс хэрэгтэй олчлоо чи. Төрөөсөн сараар мөнгө өгч. Үгүй бол гар гэдэг гинти шийдвэрүүд гардаг ч юм. За сайн нэг хэд хэдэн кейсүүд гарсан л да. Одоо жишээлх юм бол 2-3 тохиолдол байна. Нэг нь бол нийтийн байран дээр яригдчихээн. Нийтийн байр гэдэг маань бол нөгөө олоолоо ороод ингээд амьдарч байгаа хэсэг шүү дээ. Оронгууд нэг коридортой олон үр өнөлттэй тий. Тэгээ оронгууд сая ковидын нөхцөлөөр шалтгаалаад өрөөнөөсөө гар гэдэг асуудлууд яригдлаа л да. Одоо жишээлбэл халтур хамгааллын төлөөс болоод нэг хүн илэрчих юм бол усад хүмүүс манаас халтур авчих магадлалтай байна. Тийм учраас бид нар төрөөсөө үйл ажиллагаагаа одоо нийтийн байрны үйл ажиллагаагаа зогсоож байна гараа гэдэг ийм асуудлууд яригдаад гэтэл нөгөө нэг хөдөөнөөс орон нутгаас ирсэн оюутнууд их хвчлэн дэнд байдаг тий. Гараа тайчих уу гэдэг асуудал яригддаг. Энд дээр би түрээсийн гэрээтэй, түрээсийн гэрээн дээр ийм залттай гэтэл одоо юу гэдэг тухайн залтны дагуу харахаар таавал намаа ингэж хөөх ирэхгүй гэдэлт. Гэтэл тэгвэл тэгвэл би гэхэл цаашин солил хөө хачих шээд. Тий. Байна. Аа нөгөөх нь бол зүгээр өөрөөр нөгөө зүгээр орон сууц түрээсэлж байгаа процесс байна тий. Аа. Орон сууц түрээсэлж байгаа. Заавал орон сууц түрээсэлж байгаа дээр жишээлх юм бол давхтууш түрээслэхгүй одоо хүн амьтаа авчрахгүй гэдэг ч юм уу бас хатуу түрээсийн гэрээнүүд байна л да. Одоо хоёр өрөө байранд орон ботой нэг өрөө гин өөр найцтай ч юм уу түрээслэждэг хамтраад байлаа үслэх түрээсээ төлөө явчихдаг гэдэг ч юм. Гэтэл нөгөө тэрийн мэдсэн түрээслүүлж байгаа юм уу түрээслэгч явд бол тэрийн мэдчингүүд одоо бойлын гэдэг ийм харилцааны асуудлууд үүсдэг. Хөдөлгөхийн өрөөнд. За нөгөөх нь бол яг хуу түрээс биш залуучууд үед хамгийн хөндөгдөж байгаа зүйл нөгөө ипотекийн зээлтэй холбоотой асуудал байна. Би 20 жилийн хугацаанд одоо юу гэдэг нь уулын нэг байшин авах хэвээр мөнгөөр 1.5 байшин, 2 байшин авах хэмжээний их мөнгийг өрөөлж байна. Төлж байна тийм хүн маш өндөр байна. Аа эхний ээлжийн төлөлтөн дээр бол үндсэн төлөлтөөс биш хүүний маш хэмжээний мөнгө авч байна. Энэ нь өөрөө магадгүй жишээлх юм бол нөгөө миний 20 жилийн хугацаанд 2 байшинтай болохоос хэмжээний мөнгөөр ганц байшин байж үтэй та авч байна гэдэг асуудал ч юм уу тийм. Энэ гурван асуудал бол ер нь бол байгаад байгаа. Тэгэхээр энэ дээр бол би түрээс нөгөө иргэний эрх зүйн харилцаагаар зөвсөлтөх харилцаа учраас эндэр бол саяны тэр нөгөө түрээсийн гэрээ гэдэг юм уу маш сайн л харах хэрэгтэй. Бас л ялгаагүй л хэрвээ эрх нь өндөгдчихээн түрээсийн гэрээгээ зөрчсөн гэж үзэж байгаа бол шүүхт амдах эрх нь бас тийм байгаа. Аа нөгөө л ойлгохгүй юу. За цаад одоо буйнараа олно хэвчтэй. Үсэн би энтэй нэггүйгээр байшин түрээслэх амтэр чинь гэдэг ингээ гараа авчдаг. Гэтэл тэнд хуучин бол барьцаг байдаг басан ба одоо бол ихэнх нь барьцаа тавьд болсон шүү дээ. Нэг сарын барьцаа, 2 сарын барьцаа 3 сараар барьцаа төрүүлж авдаг болсон. Яг тэр чи доторхлын хааны нүрэлж өгч юм билүү, хааны нураачих чим билүү. Эргээд жишээлбэл түрээсэлж хагаад гарахад цогор гарцсан байвал би яах юм? Гэтэл ч юм уу тий. Гэх мэтлэнгийн хоолоо шуумын задлаа хийцэн байвал чи яах энэ чинь бид нар дээр сатал болж авч ирнэ гэд. Тим асуудлууд аягах гардаг. Тэгэхээр тэрэн дээр нөгөө түрээсийн гэрээ мөнгнөөсөө гадна барьцааны асуудлууд маш хэмжээгээр бас асуудал тагуулж байна. 3 сарын барьцаа авчаад одоо нэг өө хайгаад өө энэ дараа тэр араа энийг зурцсан байна. Эний чинь би одоо ямар ингээд бүтэн ханаар нь бодхоос биш энэ хэсгийг би бодож чадахгүй шүү дээ. Тийм болохоор энэ хэмжээний одоо обыг нь авд юм уу бодгийг нь авна гээл тээ. Тэгээд ингээд юм гот нөгөө нэг барьцааны төлбөрөөс аягүй хэмжээгээр хасагддаг. Хасаж өгдөг одоо бүтэн сарын барьцаа, 2 сарын барьцааг насаад ганц сарын барьцааг нөгдөж байгаа. Эсвэл барьцааны мөнгөө брокт олгодог юм. Ийм асуудлууд бол маш их байгаа. Тэгэхээр тэр анханасаа түрээсэлж орох гэж байгаа байран дээр нэг зүйл анхаарах ёстой. Ялгаагүй мэн хэлэх гэдэг нөгөө л гэрээ. Гэрээгэл маш сайн хэвчтэй. Анханасаа хүлээж авахдаа тэр хаалга бариулна одоо ямар байсан, энэ хан туурган ямар байсан те ихсэн харж аж орох болвол сүулт нь хүлээж авах теэр үгүй би чам хүлээлгээд өгсөн акт чинь байна. Гэж чамд 3 төлхөөр хүлээлгэж өгсөн те хан цэвэрхэн байсан байна. Гэтэл чи хана 2 төлхөөр гээсэн байна. Би одоо голын солихоос өөр арах. Гол 25,000 төгрөг. Гэл ингэж хэлчихэж байгаа хгүй. Тэгэхээр энэ дээр л аягүйсан анхаарах хэвэл гэж одоо хэлий. Харин тийм би яг иймэрхүү юмнуудыг ойлгоос ойл гэж одоо миний нэвтрүүлэг утга учирч оюутнууд гэснээс оюутнуудын их ашиг гэдэг зүйл яг Монголын оюутны бол байжилтгүй гэж магадгүй. Гэхдээ би нөгөө шудраг үйлчлэлтэй хэрэглэгчийн төлөө газар хэрэг би таныг иргэдийн их ашигын төлөө
газар. Тэгээ би таныг нөгөө сөөхийг өөрчлөн, сөөхөө өвдгөө айлууд энэ төрхээр таны ажил хэргийг харж аваад ер нь яг энтлийн өнцгөр ярилцахад болох юм байна гэж одоо таныг сонгосон юм. Аа, оюутнууд гэснээс сая ковид эхлэхээс өмнө оюутнуудаас хичээл орно гэж төлбөрийг авсан байна л да. Одоо ороогүй. Тэгээ тэр төлбөрөө яах вэ? Зээлээ яах вэ гэсэн оюутнууд маш хөөд юм байна. Тэгэд энэ оюутнууд яг хөдөлгөөн гаргаад, дотоод хөдөлгөөн гаргаад тий, эсвэл оюутны холбоогоор дамжуулаад, сургуультай гомдол гаргаад, дор бүрнээл айгүй тэмцдгийм байх нэг нь өөрсдөө ирэх ашгийг хөндүүлэх гээд. Гэвч энэ нөгөө нэг тодорхой ийм том далаадтай л одоо чагсал цуглаан ч юм уу ямар нэг юм болохгүй тэр болгон хүмүүс ойшоодгүй мэй. Тэгэхээр ер нь танай байгууллагаас энэ тал дээр ямар нэгэн хамтрах одоо сувг боломж нөхцөл нь байдгүй, эсвэл болвол оюутнууд ер нь яаж тэр талын ирэх ашгаа хөндүүлэх нийгмийн анхааралд аваачих одоо боломжтой болов. Аа, яг нэг талтаа яг цахим хичээл гэдэг бол өнөхөр бантан болчихно. Аа. Одоо тэр цахим хичээлийг хүлээн гэдэг бол нэрэ багш нар цагаа барихгүй. Аа. Яг орох гээд байгаа мó орохгүй гэдэг нь мэддэггүй. Тэ? Аа. Тэрнгүүтээ нэг талдаа өөртөө видео хичээл хийгээд наа хичээл үзэг тавьчих. Тэгэхээр нөгөө нэг юм амт харилцаа нэгтэлтэй үүсэхгүй байнал та. Жишээлх юм бол хичээлийн явцад оюутнууд маш их юм асуудаг штэ. Бүгш яагаад ингэж байгаа юм? Энэ яг ямар үйлчлэл юм? Энэ яг ямар үйлчлэл гэдэг чинь. Аа, нөгөө талдаа цахим хичээлийн хувьд багш нь биеэр орж байгаа ч гэсэн нэг тийм сөрөг зүйлс ажиглагдаад байна. Багш нар нь өөрсдөө сошиалор төгөлдөйдөг болсон. Жишээ авах та. Жишээлх юм бол одоо нийгмийн даатгалын самтай холбоотой асуудалч байт юм уу? Тэ? Эсвэл одоо би нөгөө ярьж байгаа сэдвч өөрөнд яриад байгаа шүү дээ. Эсвэл одоо хөдөлмөрийн гэрээ таамаралтай асуудал болж байт юм уу те. Эсвэл одоо юу ч үдийн төлбөр мөнгөтэй төрөөсөн гэрээ талбарт асуудал болж байт юм уу. За, эсвэл бүр одоо эдийн засгийн мэдлэгтэй холбоотой асуудал. За, эсвэл бүр маркетинг хичээл үуч байт юм уу те. За, эсвэл бүр нөгөө түүх судлалын шиглэлийн хичээл үуч байт юм. Гэхдээ тийм яг Чингис хаан яг яагаад тэр тухайд яг яагаад ингэсэн гэдэг ингээд асуучмаар байдаг. Багш нь байдгүй. Нөгөө цахимаар ингээд өөрөө нэг хэдэн минутын бичлэгээгээ дэргээ тавиад та надад үзгээд тавьчихсан. Нэгтэлтэй бол яг хуу би талтай юм шиг байгаад. Нэгтэлтэй би талтай. Яагаад тэгэхээр нөгөө үед маань номоо унших хэвээр тий. Магадгүй одоо чинь сургуулаас нь номын санг цахим байдлаар нээгээд өгсөн байдаг ч юм уу. Чи тийшээ ороод оюутнаараа бүртгэлийнхаа кодоор ороод цахим номоо уншгээд. Тий. Энэ өөрөө оюутнуудын сэтгэл ханамжн дээр сэтгэл ханамжгүй хөдөлгөн л гарч ичих та. Аа, нэгтэлтэй оюутнууд маань залхууж болно. Мм. Нэгтэлтэй буруудахыг хэвэл тэ. А гэтэл нөгөө талдаа яах гэж сурч байгаа гэдэг асуудал байхгүй. Тэр чинь мэдхийн тулд сурч байгаа шүү дээ. Арга зүйтэй болохын тулд сурч байгаа байхгүй. Судлах, шинжлэх төвшөнд очихын тулд сурч байгаа байхгүй. Тэ? Боловсруулахгүй байх шүү. Гэтэл тэр нь боловсруулалтын байгууллага хангалттай төвшөнд болох болгож өгч чадахгүй байна л гэдэг асуудал гарч байна. Тийм, ийм асуудал гараад байгаа байхгүй. Аа. Тэгээ энэ дээр нөгөө нэг сэтгэл ханамжчийн хамралт асуудал байгаа учраас оюутнууд мөнгө төлөх хүсдэг үү? Би мөнгө төлөхгүй. Би яасан юм төлөх гэдэг юм. Бүтэн одоо юу ч үгүй ажиж би яасан юм төлөлтэй. Нэг семестр ч юм уу. За, тэгээд бүтэн 2 жил дараалаад ковидос болбалаад ингэчлээ. Гэтэл сургуулиуд одоо заавал төлбөрөө төлгээд байна. Энэ ямар ч юм бэ? А 2 дугаар дараа жилийнхаа судлалын баталгаажуултыг хийгээд байна. Заавал төлбөрөө төлж үүх. Одоо 50% гэж байгаа нь бараг сайн ч юм шигтэй. Бараг нөгөө сургуулиуд бол 100% төлөв. Бизнес эрхлэгчд аж ахуй нэгжүүд нөгөө талаас нь өөрсдийнхөө эрсдлийг хамгаалаад байна шүү дээ. Яагаад тэгэхээр өнгөрсөн жил 3 сар хичээлэл хаацсан. Тэ? Энэ жил бас 3 сар хичээлэл хаацсан. Дараа жил тхийг үүсэхгүй. Аа. Дэлхийд даяараа 2023 ортол вакцин жуултын хэмжээ өнөөдөр COVID-19 гэдэг цар тахал 23 ортол бол үргэлжлэнэ гэдэг албаш сарантай ингээд бас зарлаад байгаа хөөхгүй. Тэгэхээр 21-с 22 оны хичээлийн жил дээр яаж хамтсаар харилцаа 22-с 23 оны хичээлийн жил дээр яг тэр хамтлаг үйлчлэл яг байдаг. Бизнес эрхлэгчд нэг тал та тооцоод нөгөө төлбөр өнгө нь хэмжлээд байгаа хгүй. Аа. Нэг тал та хэмжлээд байгаа. Аа, цаа тал та багш нарын цалингаа 100 олгож байгаа газар байна. 50% олгож байгаа газар байна. Аа. Жишээлбэл та захмаар хичээл орж байгаа учраас цалингаа чинь 50% болж байна гэдэг чинь. Тэ. 1997 онд чинь би ч одоо эдгээр курс хийсэн юм бэ. Манай сургуульч анх удаа нөгөө төлбөр нэмэгдлээ. Аа. За, би оюутны холбоо малбаа ингээл хамгийн идэвхтэй мастер нь гүйжилээ шүү дээ. Аа. Тэгэл манай сургуулийн проектор энэ төрөд удаал загнаал. Чи эрдэнтэн хүний хүүхэд чи яахлаар ээ чи бослог сургуулийн хичээл хайлт байлдаг өрөөлдөг чи гэл. Аа.
Тэгэл бүр чиний сургуулаас хасах тухай чам ярина. Тэр аавын дунд, ээжийн дунд гэхэл тээ. Тэгтэл одооны байгаа харилцаа шал өрөхгүй. Оюутнууд гараад, оюутан байтугай 10 жилийн хүмүүс гараад өөрсдөө хөгжил бодлыг чөлөөтэй илэрхийлэхэд тэр хүлээж авдаг нийгэм бий болцсон. Алишд. Тэгэхэд намайг тэгэхэд 97 онд оюутан байхад одоо нэг бараг сургуулаас хасах тухай ярьчихлаа шүү дээ. Хөөн л үст тээ. Хөөн тээ. Хасна. Аав ээжийн дууд гэдэг энэ систем явж байгаа шүү дээ. Тэгэхээр ерөн зүгээр оюутнуудын хувьд бол өөртөө авч байгаа сэтгэл ханамж авч байгаа боловсрал нь хүрээгүй тохиолдолд сургуулийн захиргаанд бол энэ асуудлаа тавих хэрэгтэй. Төрийн холбогдох байгууллагуудаар энэ асуудлыг тавих хэрэгтэй. Одоо боловсрал шинжилгээ ухааны яамд хамтгал хэрэгтэй гэж би харж байна. Аа нөгөө талдаа маш сайн ажиллаж байгаа сургуулиуд бас байгаа. Үсэхгүй те. Маш сайн хэмжээг хийж байгаа. Маш сайн контентууд өгч байгаа те. Одоо бүр багш нам нь өөртөө хичээгээд бүр ингээд маш ойлгомжтой байдлаар ийм амт харилцаанд бүр ингээд цахимаас ороод байнгын гэж байгаа бүр өөртөө нөгөө ингээд ярээ 45 минут юм уу 2 пар хичээл цагаан авчих байсан цаг хугацаанаас илүү хөтлөмөрлж байгаа багш нар нөгөө талдаа байна. Аа. Одоо тэрд нэр гэхдээ би илүү чамаас ингээд суучаас илүү мөнгө авах гэж байна гэдэг талаар шаарддаг шүү дээ. Тэгэхээр нөгөө л сэтгэл ханамж ял асуудал гэхгүй. Би яг тэр хэмжээний боломжсрлоо олж авч чадж байгаа юу гэдэгтэл амралт асуудал цогтж байна л да. Тэгээ би яг 1985 онд төрсөн гэж хэлж юм тэгэхээр нөгөө тийч 7 настай ч орж байгаа 8 настай ч орж байгаа тий. Хүүхдүүд тоххой. 8 настай л ордог байсан шүү дээ. 85 8 гэхэрч одоо хэдий. 93 онд 92 онд сургуульд орсон хүүхдүүд Монгол хэл хичээл залгасан хүүхдүүд тоххой. Тэгэнгүүт 1993 онд хичээл сургуульд орсон хүүхдүүд ингээд нөгөө үчлэгийг ингээд тооцож үтсэж байгаа боловсролын систем дээр. Тэгээ тооцоод үтсэнгүүд 93 онд хичээл сургуульд орсон хүүхэд 10 жил ихэд 2003 онд төгсөж байгаа. 2003 он төгссөн хүүхдүүд дахиад 4 жил явхад 2007 оноос ажлын байран дээр гарч эхэлж байгаа хгүй. 2007 оноос. 2007 онд би бизнес эрхлэгч байсан. Ажилтаа авъя гэж ингээл зарт хөвөлөд төгсөн баг. Маш их анкета дэрн 60 70 анкета дэрн. Тэнцэх хүүхд байхгүй. Нөхөдөл та. Яг мэдээж нөгөө эзэмшсэн мэрэгжил боловсралтын асуудал хамаарна шүү дээ. Жишээлбэл манайх ч нөгөө олон улсын онгоцны тэтгэлэг үйлчлэгээ зүйлдэг аялал жуулчлалын бизнес эрхэлдэг юм байсан. Тэр чиглэлээр хүүхдүүд авъя гэдэг ингээд 2007-оноос хойш ингээд аваа тэгээд явангууд үндсэн боловсролын суур зарчим дээр айгүй олон юм алдагдчихсэн. Алдагдчихсэн. Суур боловсрол. Аа нөгөө харьцуулах ч гэдэг чинь нөгөө нэг 85 оны Монгол бичиг шилжүүл тэ 80 оны одоо юу ч үгүй зүгээр ингээд одоо ингээдэрээ явжсэн тогтолцоо тэ энэ чинь нөгөө тогтолцоо боловсролын тогтолцоонд юм нэг өөрчлөлт ороод байгаа хгүй. Өөрчлөлт орсноор тухайн хүүхдүүдийн эзэмшсэн боловсролын төвшин ухамсар төлөвшлөл одоо юу гэдэг аяг бол юм ингээд бүх юм дондоо дүгнэж гаргаж ирч байгаа л дондоо байгаа. Гэхдээ би бүх хүнийг гэж хэлэвгүй шээ. Мундаг мундаг явж байгаа аяг бол хүмүүс байгаа. Тэгэхээр одооны энэ нөгөө COVID-19-ийн буюу энэ цар тахлын үеийн 2 жил үед юм уу 3 жилийн энэ нь өөрөө боловсролынхоо системд нөлөөлөд төгсөлтөн дээр магадгүй ажлын байран дээр гарч байгаа залуучуудад нөлөөлч хэдэл гэж тэнцэглээд байгаа байхгүй. Тэр үр дүн амар хожуугаар шүү дээ. Хожуугаар. Тийм учраас би нэлээд байгаа. Тийм учраас өөртөө энийг бид нар нөгөө төрүүлээд хэлж байгаа учраас нөгөө туулаад ирчихсэн учраас гэдэг шиг тийм. Энийг аягүй сайн залуучууд мань харах хэвээр. Нэгтлээ. Өөртөө дайчлах хэрэгтэй юм шүү дээ. Тийм. Энэ үүд сурч байгаа юм чинь. Өөртөө зөвхөн одоо оролцолтой дэйлгүүгээр давхар өөртөө одоо нөгөө бэлтгэх хичээх чармайх тийм. Одоо юу хийтий? Тэгэхээр бүх суугаар л өөрийгөө хөгжүүлэх хэрэгтэй. Чөлөө цагаараа илүү гарч байгаа зүйлүүд цагаараа ч гэсэн өөрийгөө хөгжүүлэх олон зүйлсүүд хийх боломж бас нөгөөдөлд нь байгаа гэдэг л ихсэн харах хэрэгтэй. Бас харах өнцөг үн тийм. Мэдээж багш тэмцээ зааж байгаа ч гэсэн давхар судлах интернет нь бэлэн багт тийм. Тэгэнгүүт одоо бас эсвэл яг л өрсөлдөөн юм байх гэдэг юм л та. Интернеттэй тэгээд компьютертэй айлын хүүхэд харин ковидос болоод аймаг руугаа явцсан интернетгүй яг мал дээр байгаа хоёр хүүхэд тэр хоёр чинь мэдээс сурлагын хувьд бас нэг хөр хөрсөлтөө байгаа шүү дээ бас нэг анги дотор. Нүг тэр нэг хүүхэд мөр үнэхээр авч чадахгүй шүү дээ. Энийг одоо ингээд шийдэж чадахгүй л ковид ингээд явсараад 2 жил болчихлоо шүү дээ. Тэнгүүт энэ асуудал одоо цаашдаа зөвхөн ковид гэхгүй байнга гарах байхгүй юу? Яа гэвэл одоо бүх хичээл ингээд бид нэр цахимаар сураад цахимдэр түшгэлдэг болчихлоо шүү дээ. Хүүхдүүдэд гэрийн даалгаврын цахимаар өгж гин, цахимаар бие даалтуудыг хүлээж авч гин, зар группт орж ин тэр хүүхдүүд залгаж хэлэхгүй шүү дээ. Тэгэхээр ингээд хүн байнгын уцаараа ингээд өөрийнхөө аккаунтыг хянах ингээд шаардлагатай болчиход байгаа байхгүй.
Энийг ер нь цаашдаа яаж ингэж уяатан байдлаар ямар ч хүүхдийг зүгээр амьдралын боломжоос үл хамааран тэгш сурах боломжтой болгох вэ? Таны харж байгаагаар. Сая 4-р сарын 1-ээс хичээлүүд орох боломжтой. 3 сарын дундаас нөгөө ерхий боловсролын сургуулиуд. 4 сарын 1-ээс ихтэй сургуулиудыг эхлүүлээд гарсан шүү дээ. Тийм. Шийдвэр гарсан уу гэн. Тийм. Тэгсэн чинь яг эцлэгдэв шүү дээ. Тэгсэн чинь юу болсон бэ гэхээр 4 сарын 1-ээс оюутан авах нь бараг сургуулиуд ашиггүй гэдэг ийм нэг хэдэд асуудлууд яригдсан байхгүй юу? Тухайн сургуулиудаас. Тэгээ ягаад танахад ашиггүй гэдэг? Танах төрийн шийдвэрийг биелүүлж ажиллана. Сургуульчнд тэгэл ажиллах ёстой шүү дээ гэнгүүт. 4 сарын 1-ээс 6 сарын дунд хүртэл. За ялангуяа энэ жил бол 6 сар 9-нд сонгуульт ажил. Тэгэхээр магадгүй чинь 6 сар 9-нээс ч юм уу сургууль дуусчих гээд байгаа байхгүй. Тэгэхээр энэ хугацаанд бол манайх бол одоо жишээлбэл бүх багш нар бүх аль багш нар ирээд ажиллана. Зардал өндөр гарна. Гэтэл орон нутгаас ирэх оюутнууд маань ирэхгүй. Тэгээд ковидтой холбоотойгоор ирч та олчихоч. Тэгэхээр сургууль жишээлбэл 25 хүүхдийн анги дүрэлттэй байсан бол нэг 10 хүүхэд л сурах. Болох гээд байна. Болох гээд байна. Тэгэхээр энэ бол сургуулиудын хувьд бол бараг алдагдал гэдэг юм ярьсан сургуулиуд байна л да. Яг бодтоор юм асуудлууд ярьсан, яригдсан. Тэгээд тэрэн дээр бид нэр зүгээр юу гэж харж ирсэн бэхээр яг одоо саяны яриад байгаа жишээ юм бол та нар тэгвэл орон нутгад байгаа хүүхдүүдэд хичээл яаж өргөж байгаа юм. Энд дээр ямар анхаарал тавьж байгаа юм? Жишээлбэл сургуулийн төлбөрөөс тодорхой хэмжээнд хөнгөлж байгаа юм уу? Тэ гэдгийг асуухдгүй тэр бол тухайн хүүхдийн оюутны өөрийнх нь л асуудал гэдэг байдлаар хандж байгаа сургуулиуд бас байна. Тэгэхээр эн чинь өөрөө юу гэсэн үг вэ гэхээр тухайн оюутны өөрийнх нь одоо нэг талаас хүлээсэн сургуулийн гэрээнд хүлээсэн сурах хөстөө гэдэг нэг зүйлийг хичээх хөстөө чамрах хөстөө гэдэг ч юм уу нэг зүйлийг тухайн сургуулиуд яриадаг шиг байна. Тэгээ би зүгээр энэ дэр нэг зүйл зүгээр гараасаа гэж үсэж байгаа. Нэг сургуулийн ч юм уу нэг оюутан нь шүхтөгчих хэрэгтэй. Тэ би бол одоо эзэмших хэмжээний боловсролыг бол би эзэмшиж чадаагүй. Тэгэхээр төлбөрөө нэгдүгээрт битэлгүй гэдэг ч юм уу. Аа бол би энэ хэмжээний мэдлэг авч чадаагүй. Одоо төлсөн төлбөрийн хэмжээнд бол би мэдлэг олж авч чадаагүй. Аа ягаад гэвэл кейс нь юм бай. Байна гэдэг ч юм уу те. Тодорхой хэмжээнд бас оюутнууд тэр талаар хандаасаа гэж зүгээр миний хууны хувьд бол би бодож байгаа. Энэ бол нэг тийм кейс үүсэх хэрэгтэй байхгүй юу? Кейс үүсэх хэрэгтэй. Тэгжээж дараагийн шатн дээр одоо юу гэдэг асуудлууд явах хэрэгтэй байхгүй юу? Аа ийм тохиолдол гарсан юм чинь гэх юм байна гэдэг чинь. Бидний хувьд бол яг хуу ялангуяа манай шудрагс дээр хэлсэнтэй газар нөгөө өрсөлдөөн гэхээр оюутнуудын дунд өрсөлдөөн бол манай зөвшөөрөхгүй л дээ. Өрсөлдөөний тухай хуулийн дээр хяналтаадаг учраас шудрагс өрсөлдөөн гэдэг үг нэр орж ирж байгаа. Бид нар жишээлбэл шудраг өрсөлдөөн дээр картел буюу нөгөө гэрээний асуудлаар нэг иргэнд нийт одоо тухайн хоёр байгуулсан байгууллага компани хоорондын нийт үнийн дүнгийн 5% урамшуул болгосон байхгүй. Картелийг илчилсэн буюу өрсөлдөөний хязгаарлсан гэрээ контракт хийсэн гэсэн утгаар тухайн иргэнд урамшуул болгож байгаа. Энэ өөрө хуулиар өрсөлдөөний хуулиар олох ёстой асуудал байхгүй. Гэхдээ энэ нь өөрөө анхны тохиолдол байсан Монгол улсад. Бид нэр өө тийм байна гэд шууд өгч шуулна. Тэ? А үгүй болвол үгүй гэж хэлээд болилж болж байгаа хгүй. Гэхдээ биднэрт юу хэрэгтэй байсан гэхээр нөгөө кейс хэрэгтэй байхгүй. Тэ нэг. Тэнгүүд бид бариад авах юм хэрэгтэй шүү дээ. Одоо тийм чин дараа дараагийн аягүй болон жишээ гарна шүү дээ. Тэр үед яаж хандах вэ гэдэг хуулийн дагуу хандлагч юм байна гэх юм. Тэнгүүд нь тэр үнийг ингээд тэр бид нар олохгүй гэдгээр ингэнгүүтээ шүүх төлчихчих. Тэгээ хүнд нь бол бид нар хэлж байгаа л да. Бид нар тийм кейс хэрэгтэй байна. Тэгэхээр учраас та шүүхэн шатны цаавал анхаарал шатны шийдвэр бид нар гаргаж чадмаар байна. Шүүх яаж хандхыг хармаар байна тий. Тэгээд бид нар бол тав залтахгүй анхаарал шатны шүүх хүртэл нь явна гэл. Тэгэл явсаар бол анхаарал шатны шүүх хүртэл бол тэр үний талж шийдчих. За ингээд бид нар кейстэй олонгууд ойлголоо гэд бид нар шүүхэн шийдвэрөөр биелүүлэн гэнгүүтээ шийдвэрс төрөлчийн төлөө газар нэг юм кейстэй болоод аваад үлдчихэж байгаа. Яг нь ажлын төгөлтөн дээр жишээлбэл нэг шүүх уралдаанд шудрагстай ялчин төлөө газар ялгдсан гэдэг нэг юм кейс үлдэнэлтэй. Гэхдээ хамгийн гол нь өрсөлдөөнийг хязгаарлсан гэрээ контракт байгуулж болохгүй байгуулсныг илчилсэн иргэн урамшууллыг төрөөс авдим байна гэдгийг л аягүйсан ойлгох хэрэгтэй. Энийг
олон иргэн хийх тусам сайн. Яг тэгэхээр тэр өрсөлдөөнийг хязгаарлаж байгаа, боомлж байгаа тэр бүх зүйл чинь байхгүй болон тэр хэмжээгээр өрсөлдөөн тэгш шударга хэмжээнд очино. Хүртээвчтэй болно. Аа тэр хэмжээгээр нөгөө цац зээл дээр тогтдог багдгүй нэг талаас өмнө. Тэ? Ярилт нийлүүлэлтийн зарчим нөгөө чанарын асуудал багтдаг гэдэг ч юм уу, тэ? Аа оюуны өмчийн асуудал гэдэг ч юм. Маш олон зүйлс чинь энэний ард хангагдаж байгаа гэдгийг л аягуулсаа ойлгох хэрэгтэй. Тэгээд би саяны тохиолдолдоор бол нэг оюутан зориг гаргаад шүүхтээсээ гэж бид бодож байгаа. Тэгээд хоёул нэлээд дайлцлаа. Одоо сүүлийн асуулт. Хэрэглэгчдийн төлөө газар гэж байгаа шүү дээ. Одоо чинь махны үн нэмэгдэхэд шудруулалтын хэрэглэгчийн төлөө газараас очиод тэр газарт хариуцлага тооцдог тий. Тэгмэд үнийн хөрөгдөл гэдэг зүйл мөнгө өсөж байгаа тохиолдолд ингээд бид нар мэдэхгүйгээр ингээд гараад ирдэг тий. Ингээд нэг мэдхэд л гараад ирдэг. А тэгмэд хэрэглэгчид үн өсснөөс илүүтэйгээр тэр үйлчлэгээний байгууллагын стандарт тэр хүнийхэн соёлд аягүй ундууцтай юм шиг санагддаг байхгүй. Үн бол өсөж идэг тий, буурж идэг. Тэрийг бид нар ингээд байнга нэг худалт өдөр болгон худалдаа авалт хийхгүй болохоор ингээд сүрхий анзаарч чадахгүй шүү дээ. Бас тодорхой хэсэг нь. А тэгэнгүүт үн гэхээсээ илүүгээр энэ үйлчлэгээний байгууллагуудын соёл стандарт хүмүүстэй харьцаж байгаа яг нь фронтон дээр ажиллаж байгаа хүмүүсийн хандлага гэдэг зүйлүүд хүмүүсийн ундууцлыг аягүй хүргэдэм шиг санагддаг. Энэ тэгээд бас хариуцлага тооцоход аягүй хэцүү шүү дээ. Чи муухан харьцсан байна ингээд гэдэг юм. Яг одоо компанида байна уу гэхээс ингээд аягүй хэцүү. Тэгэхээр таны харж байгаагаар Монголд энэ үйлчлэгээний салбарын соёл гэдэг зүйл хэр хэвшиж ийн вэ? Бид нар хэрэглэгчид ер нь нэг үе бодвол хэрэглэгч хаан гэдэг дайрдаг гэд хүмүүс тэгдэгтэй. Тим хүмүүс одоо үнэхээр цөөрж байгаа яг ингээд харж байгаа. Одоо чи манай үеийнхэн донд бол хэрэглэгч хаан гэж дайрах хүн байхгүй. Тим болохоор үйлчлэгээний байгууллагууд хараа эсрэгээрээ хэрэглэгчтэй айгүй нэг тим үл хүндэтгэж байгаа юм шиг тим байдал үүсээд идэг. Таны харж байгаагаар хэрэглэгчид ер нь ингээд түгээмэл гаргадаг хэрэглэгчдээ одоо хохироод байгаа гэх чаашийн гаргадаг зүйлүүд нь. Яг худалдаа 8 эрхэлж байгаа бизнес эрхлэгч эрхэлж байгаа хүмүүс ягаад ахаа хүүхдгийг ч юм уу дүүгийн хүүхдгийг тэнд дуудалдаг ч хэлгээд байх гэдэг нь эхлээ ойлгохгүй байсан. Тэгээс сүйд ойлгосон л да. Тэр нь юу байсан гэхээр худалдагч авахар тэр худалдагчд тэр бараа бүтээгдэхүүн зарагдах хэсэг нь өртөөсөө жоолж болчиход байгаа байхгүй. Шалан гахуулж болох байх. А ядарч нэг хамаатны юм байвал энэ чинь захийнхаа бараа зарчих гэдэг нь бас сэтгэлээ хүртэл ингээд нэг юм сэтгэлээр хамтаад байна шүү дээ. Тэр хэмжээгээр тэр ажихуй нэгж бизнес эрхлэгчийн бизнесээрээ илүү явах. Төвлөрсөн төлөвлөгөөд эдийн засаг гэдэг нь 1990 оноос юу яддаг байсан юм байна л да. Өмнө худалдагчид 45 оны курсээр бэлтгэдэг байсан юм. Нөө за. Тэгээд 45 оны курсээр бэлтгээд юм үнэлэх болгоод за чи бол худалдагч гэдэг юм үнэлэх болгоод. Гой боловсруулаад ихтэй бас. Тэр 45 оны хугацаанд олгосон үнэлэхээр юу юу сурдаг байсан бэ гэхээр нөгөө соёл харилцаа хүртэл ордог байсан юм байна энэ төр хүн те яаж харилцаа уу те бараа бүтээгдэхүүнийг яаж танилцуулах ёстой тухайн бараа бүтээгдэхүүнийг хүлээж аваад хадгалтын горим, тээвэрлэлтийн горим стандарт ямар байх ёстой гэдэг ч юм уу те. Эсвэл одоо хувц бараа хувц энэ төр байлаа гэхэд тухайн хувцын жишээлбэл яаж яаж худалдагч шалгаж авах ёстой эргээд худалдагчөөр хариуцлага хүлээх гэдэг ч юм уу. Ийм байсан юм байна. Тэгэнгүүт зах зээлийн зарчим одоо нөгөө тогтолцоо руу шилжсэнээс хойш тэр юм байхгүй болсон юм байна л да. Тэгээд худалдагч гэдэг одоо мэрэгсэн хүн байхгүй болчихсонгүй хин дуртай зүгээр л бараа бүтээгдэхүүн худалдаалт энэ төр цусдаг болсон. Тэгэхээр тэр хүүхд одоо шилээ бидний амьдралд ирсэн байгальт тулгамддаг шүү дээ. Одоо нэг бараа авъя, нэг цаг бай нэг сорочин цамц авчийн тэгээд нэг дэлгүүрт ортол. Уцаал оролтоо сууд. Мөнгө төлчүүл загнуулаад ичих шүү дээ. Уцаал оролтоо сууд. Очихгүй байхын тулд чухал юм байгаа юм бөх. Зүгээр л скролл доо ингээл гүйлээд өөр тийм дом болцсон тий. Тэр бараа бүтээгдэхүүн зарагдах хэсэг нь бол тухайн үед ертөсөж чухал биш байдаг. Тэгээ энэ ч өөрөө нөгөө хэрэглэгч эрхийг хамгаалах тухай хууль дээр ч гэсэн залттай сэтгэл ханамжтай хамаарлалтай асуудлууд бол бий. Энийхэн санкцэн ч гэсэн жишээлх юм бол тухайн худалдагч гэдэг юм уу, үйлчлэгч гэдэг юм уу тий. Надад одоо ингэж хандсан, ингэж үйлчлсэн гэвэл манай шудрагстай хэлчин төлөө газар танддаг. Тэгээ түүнийхэн даваа тодорхой тухайн байгууллага дээр бас тодорхой хэмжээний судалгаа шинжилгээ хийдэг. Сэтгэл ханамжн дээр ороод гараа явж байгаа хүмүүс дээр жишээлбэл тодорхой хэмжээний судалгаа авдаг ч юм уу тий. Ийм ажиллагаанууд хийгдэн л дээ. Тэгэхээр бол гол асуудал нь юунд байна гэдэг хаар одоо юу гэдэг уул нь бол тухайн хүн өөрөө тухайн бараа бүтээгдэхүүнийг л сайн зарж аж бизнесийнх нь орлого илүү нэмэгдэн хоёрдугаар тэр хэмжээгээр бизнесийн эрхлэлтэн сайжирна. Тэгээ одоо зөвхөн харахад бол тэгж сайн ажилласнууд нь дандаа дэше хараад муу ажилласнууд нь
шигшигдээд. Лангон дээр өнөөдөр хүртэл 20 жил байж байгаа гэж харж байгаа шүү дээ. Аа. Тийм. Тийм, одоо хандлага айгүй чухал болсон. Хүн чинь нөгөө чухал шүү дээ энэ чинь. Өөрчлөх юм бол таад анзаардаг бол томоохон худалдааны төвүүд дээр байрлаж байгаа. Жишээлх юм бол одоо Шангрила ч юм уу тий. Стра Тауэр ч юм уу. За эсвэл бүр бараа бүтээгдэхүүнээр нь ярил гой одоо нөгөө Монт Бланк гэдэг нөгөө үзэгч өртгөн айгүй өндөр. Тийм бараа бүтээгдэхүүнтэй шүү. За магадгүй жишээлбэл алмаз эрдний дэлгүүр ч юм уу тий. Ороход бүр юм хандлага амар өөр үүдэг тий. Бүр ингээ арахмад юм гой мэдрэмж өгөл. Ядаж өнөрт танаар нөр та сожоохон сож байгаа та кофе уух уу цай авах уу тий. Аль болох одоо чинь тухайн хүний орчингөд нь шууд үйлчлэх гэхээсээ илүүтэй болж үл та нэг жоохон хүлээж гараа. Ганцхан минут гэдэг ч юм уу тий. Тэнгүүд нөгөө тэр минутын хугацаанд ингээл тэр хүнд ингээд маш олон талын мэдээллүүдийг өгчлөө тийм ээ л та одоо чинь гоосхны дэлгүүр байлаа гэхэд арчин юм өнөр нь яг нэг тийм гой тааламжтай өнөр ч юм уу тий. Тэгээ хүн нөгөө өнөртөө ус байл нөгөө өнөрлж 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 чаад хамгийн сүлд юу сонгодог вэ гэхээр нөгөө анх орж ирсэн тэр нөгөө жоохон хүлээж авах хугацаанд өнөрч исэн өнөр нь шүү дээ. Тэрийг сонгох юм байл. Манай ах нөгөө Монгол улсаас нөвд суугаа нэгдүгээр наймчгийн дараа хоёрдугаар наймчгийн дараачвал Бэси. Тэр чинь нэгдүгээр он төлөө би асанасаа сарахгүй. Америкт очиод нүбийн байм дээр очихгүй. Тэгээ ясан жээшэ гараа гээд гараад алхах явжсэн чинь ингээд нөгөө Пепси гээд байдаг шүү дээ. Кинолонд гардаг шүү дээ. Пепси гээд голынх нь нөгөө талд бичсэн. Тэгээ гахаад энэ ахаа яагаад Пепси гэсэн бичгийг кинонд дээр явахад тэгээ утас гэсэн байд юм биш тэгээд ингэсэн чинь эн түүхтэйгээ түүхийн ярьчихсан байхгүй юу? Яг тэр Pepsi гэсэн бичгийн эсрэгтэл Coca-Cola-гийн эзэн амьдртай гэсэн юм. Тэгээ өглөө болгон Coca-Cola-гийн эзэн босготоо Pepsi-г харчих гээд ингээд өмнө нь тэр бичгийн хийсэн байхгүй юу? Тэгээ тэр нь өөрөө юу гэсэн үг вэ гэхээр одоо та хэд ингээд гадаа дотоод явдаг анзаардаг бол McDonald's-ийн эсрэгтэл KFC бичдэг. Тэ Coca-Cola жишээлбэл юу гэдэг Mac-тай зарагдчихвэл KFC дээр Pepsi зарчихдаг. Аа. Coca-Cola зардаг. Тэ? KFC Pepsi тагдаг гэдэг ч юм уу. Эсвэл Coca-Cola юу McDonald's-ийг Coca-Cola тагдаг гэдэг ч юм. Ийм маркетингийн үйл ажиллагаа ортол байна шүү дээ. Аа. Тэгэхээр энийг манай нөгөө худалдаа эрхлэгч, бизнес эрхлэгчд маань худалдаа муу байна, бизнес муу байна гэж ботхоос илүүтэй. Би ямар хүнийг ажилуулад байна гэдгийг аягүйсаа харах хэрэгтэй. Энэ нь өөрөө өрсөлдөөн төлөөлөд байгаа гэдэг аюулсан бодох хэрэгтэй байхгүй юу? Аа. Хажуудлынхаа лангуудаа өрсөлдөж байгаа шүү дээ. Тийм шүү дээ. Хажуудлын лангуун дээр жишээлбэл нэг гоё охин суугаал те. Галзуулаад байдаг. Гэтэл өөрийнхөө лангуун дээр одоо юу гэдэг тэр охины гүцхээр хэмжээний биш магадгүй нэг тал та те. Нөгөө тал та тэгэл уцаа ухаа суугаад байдаг юм суул. Тэгээ хэзээ ч борлуулж явахгүй шүү дээ. Аа. Одоо та хэд санаж байгаа бол энэ Facebook дээр бүтээн явуулчихсан учраас л хэлэх гэдэг нь л нөгөө а тав бүгд энэ реклама байдаг шүү дээ. Бахан Land Cruiser хүртэл гой гой охтууд залууч зогсцсан. Тэгээ нөгөө хүмүүс чинь охин нь охины зүг зарч байгаа юм уу? Залууч зүг зарч байгаа юм уу? Ямар үнэтэй юм гээл те. Эсвэл ингээл маазрал. Маазрал чамаагүй явуулаад байгаа хэрэг. Тэр чинь өөр ингээд маркетинг яваад шүү дээ. Одоо KFC ихэд зам бүглэл KFC дүрүү байл хүчсэн те. Дүрүү үүдэг бүгн өөрөө бас тренд болж байгаа гэдэг чинь. Гэтэл жишээлбэл KFC дээр өрсөлдөх хэмжээний гадгүй нэг компани байвал тэрийг чинь хийгээгүйгээрээ магадгүй нөгөө төлөлтөд өрсөлдөөн дээр ялагдчих чийхэд ч юм уу. Энд чинь өөрөө тийм өрсөлдөөний хэлбэр төххгүй. Тэгээ нэг олон явцсан жишээ авчраас л хэлж чадаа тань ш. Сайн нэг компаниудын нэрийг бол тээ. Аа. Тийм жишээнүүдэл аямаас арах хэрэгтэй шүү. За, шууд асуултанд ороод явъя. Одоо ингээд сүүлийн үед контентын зах зээл хэн болгон контент хийж байна? Тэр ч юм уу манай үеийнх маш их контент хийж байна. Тэгэд цахим орчинд хүн болгон байна тий. Тэр сумаа хөл хорийн үед хүн болгон цахим орчинд байна. Энэ үед энэ контентын хэсгээс авах тий, оюуны өмч таалдах, уран бүтээлчдийн хийсэн зүйлүүдийг авж одоо цацах, анхныг сурвалжаас нь илүү хандлт авах ч юм уу тий. Тиймэрхүү зүйлүүд амирх байдаг болсон байна. Яг нэг оюуны өмч гэдэг асуудал чинь нөгөө нүдэнд баригддггүй хүн болгонд тулгардггүй асуудал болохоор орхигдоод байдаг. А гэхдээ контент бүтээж байгаа уран бүтээлч хүмүүсийн хувьд аюу тийм хүнд асуудал байдаг. Яг энэ кейс дээр та тойруулаад яг тэр шадраг өрсөлдөөн гэдэг зүйлийг нь контенттай холбоод ярьвал. Аа за хуучин бол нөгөө хэвлэл мэдээллийн байгууллага гэж байдаг байсан тий. Одоо бол гэтэл хэвлэл мэдээллийн байгууллагаас илүү их хандлт нийгэмд одоо нөлөөлөл үзүүлэх хэмжээний хувь хүмүүс гараад ирчихэж байгаа. Аа. Нэгтэл та. За тэгэнгүүт одоо юу гэдэг тэр хоёр хооронд өрсөлдөөний асуудал бас энэ дээр яригдана л та. А гол нь одоо нэг оюуны өмчтэй холбоотой асуудлаар маш олон зөрчилдөөнүүд байдаг. А тухайлх юм бол
үндсэн одоо юу гэдэг нь тухайн бараа бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж байгаа. За магадгүй оюуны өмчөөр патент авцсан ч юм уу, тий? Тухайн одоо үйлдвэрлэгчээс илүүтэй бараг нөгөө талдаа тэр нөгөө инфлюенсер гэж яригадаг байдаг. Зах зээлд нөлөөлж байгаа нөлөөлөгч нар илүү нийгэм рүү хүрдэг болсон нэгтлийн шиг байгаад байна. А үйлдвэрлэгч нар хангамж нөлөөлөгчтэй хувьд ч гэсэн нэг зүйлийг маш сайн анхаарч маркетинг дээр тооцдог болсон. Тэрний юу гэхээр хитэн настай хүнд хин ямар бүтээгдэхүүнийг ойлгох хэрэгтэй гэдэг тал дээр маркетинг маш олон үйл ажиллагаанууд болсон. Ордог болсон. Тухайлбал нь бол залуучууд руу чиглэсэн ч юм одоо нэг Z-ийнхэнд зориулсан мэдээллийг хүргэхдээ жишээлхэн бол нэг үйлдвэр байлаа гэж тодорхой тухайн үйлдвэр маркетингийн хуучин арга барилаараа яваад болоод ингээд хүрхээ болцсон. Тэ? Гэтэл шин буюу одоо нэг тухайн иргэдэд тухайн одоо залуучууд руу хүргэдэг юм сегмент нь баг юм тусдаа шахах болцсон. Тэрний хэвлэл мэдээллийн хэрэгсэл одоо зарлан мэдээлэгч юм уу, тэ? Нийтлэгч юм уу? Ядаж одоо жишээлбэл нэг тухайн бара бүтээгдэхүүнээ сурталчлагтай бичиж байгаа үг хэсэг хэллэг нь хүртэл шалгуу болцсон. Энэ ч өөрөө хэр хэмжээтэй хүнд хүрэх вэ гэдэг нь өөрөө энэ төр очиж байгаа шүү дээ. Тэгээд яг саяны таны асуудалтай адилхан жишээлбэл уулын биеийн бара бүтээгдэхүүний автор нь байгаа гэдэг. Гэтэл миний тавьсан одоо тухайлбал мэдээлэл огч явахгүй байхад яг ижилхэн жоохон дүнг төрсийг нь өөрчлөөд өөр хүн авч тавиад өөр шин бара бүтээгдэхүүн мэтэр тавихаар бүр амар явдаг гэдэг. Ярээд идэх штеп. Тэгэхээр ер нь бол тэр патентын асуудлыг бол зайлшгүй хөндөж явах хэрэгтэй гэж үзэж байгаа. Тоглоом бол яг нэг бодит жишээ л да. Одоо нөгөө манай тав нүдэн брэнд штеп. Тав нүдэн брэнд бол одоо Монголын брэнд гэсэн байдалтай байна штеп. Гэтэл бүгдэн хатад ард тусаа зүгээр үйлдвэрлэгддэг. Одоо шаацсан хамгийн сайн үйлдвэрлэж байгаа гэсэн технологийн хувьд. Тэгтэл юу болсон бэ гэхээр нөгөө нэг ийм хүннүү аяг гээд нэг ийм аяг гэдэг штеп. Тэр аягыг одоо дахиад Монголын зах зээл дээр оруулж чадахгүй гэдэг нь аюул эрсдэлтэй болсон. Яагаад гэвэл патент нь Монголын зах зээл дээр зөвхөн патент бүртгүүлчихэж байгаа. Гэтэл хятадын зах зээл дээр өөр одоо хятадууд ч юм ингээд патентийг хятадын зах зээл дээр авчиж байгаа хэрэг. Гэтэл тухайн бүтээгдэхүүн маань хаана үйлдвэрлэгдэж байгаа нөхөр нөгөө хятад үйлдвэрлэгдэж байна тийм. Тэгээ энэ кейс бол маркетер шилэл ирчихсэн л да. Одоо бид нар яах вэ гэж ачаад. За одоо дараагийн кейс хэвэл нөгөө манай бомбардаа байна тийм. Бомбартай. Бомбартай бол хизээч тэр олон цуврал одоо номнууд маань нэг дор тийм зузаан бовтуулж гараагүй байхгүй. Гэтэл манайх тэр бол одоо гэдэг бомбартай гэсэн бомбартай гэсэн гээд ингээд 7 8 цуврал байгаад байдаг. Тэрийг өвөн Монгол тавьж бүгдийг нэгтгээд нэг болгоод дээрэс нь одоо нэг Монгол бичиг нэмээд. Тэгээ ингээд бүр ийм зузаан нэг том бовтуулгаар хөдөлтөн гаргаж чадчих. Хэлбэрийн өөрчлөлт төрчих. Жишээлбэл энэ бол жишээлбэл манайх тэр бас л бид нар бүгд нэг хатад орд усын зах зээлийн зөвсөл хороотой энэ асуудлыг бид нар бас ярьж байгаа. Өсөлтөө гэдэг талаас хэвлэгш гэдэг талаас ч гэсэн айлтал талаас. Тэгэхээр энэ өөрөө юу гэдэг хэлээд байгаа юм хэр зөвхөн одоо юу гэдэг Монгол хэдэг нэг газар тухайн бара бүтээгдэхүүнийг одоо патентжуулж авах нь бол өрөөсгөл юм а гэдгийг аюулгүй харуулж байгаа гэсэн үг тийм. А дэлхийн бас юм патентын байгууллагаар томоохон хэмжээний магадгүй жишээлбэл дэлхийн зах зээл дээр гарах гэж байгаа экспорт нь гарах гэж байгаа ч юм уу эсвэл Монгол хүний оюуны өмчийг аль улсад үйлдвэрлэсэн нь хамаагүйгээр дэлхийн зах зээл дээр болтон гарах гэж байгаа тохиолдолд олон улсын зах зээл дээр буюу одоо нөгөө оюуны өмчийн талаасаа патентийг авах хэрэгтэй гэж харагдаж байгаа. Энэ нь өөрөө нөгөө нэг өрсөлдөөнд нөлөөлж байгаа айгүй том хэсэг болчиход байгаа хэрэг. Тэгэхээр манай аж ахуй нэгж байгуулах хүмүүс байна уу дараагийн том шатрууга шилжиж гарч очих хэрэгтэй л гэсэн. Тэгэхээр одоо дараагийн шатруугаар гарахын тулд эхлээд өөрөө ямар нэгэн зүйл хийж хэлэхдээ заавал патенттэй аваад тий оюуны өмчөөрөө хамгаалуулаад нэг нэг бэлэн болсон цагтан цацчиж эргээд одоо нэг онлайн шоп гэж байдаг шүү дээ. Одоо нэг онлайнаар ингээд авчихдаг тий. Гэтэл жишээлбэл тухайн бараа бүтээгдэхүүнийг санаачилсан газар заа жишээлэх юм бол юу англид байж гэж үү. Англид байж гэж үү. Гэхдээ тэр хизээч англи усад жишээлбэл үйлдвэрлэгддэг бараа бүтээгдэхүүн байхгүй. Тэрийг энтгэлт үйлдвэрлээд нөгөө ажиллах хууч цахилгаан одоо юу гэдэг юм бүх төсөв зардлаа тооцож хагаад энтгэлт үйлдвэрлээд дэлхийд аяар ингэ зарчиж байгаа. Тэрийг худалдан авалт хийж байгаа. Жишээлбэл Монголоос худалдан авалт хийлэхэд энтгэхээс тэр бараа бүтээгдэхүүн ирж байгаа хэрэггүй. Гэтэл тухайн компани патент эзэмшигч нь англи улсын нэг компани байж байгаа шээ. Магадгүй Америкт байгаа нэг хүн ч юм уу эсвэл одоо юу гэдэг нэг олон улсын картаар дамжуулаад тухайн бараа бүтээгдэхүүнийг шууд ханаас л ханаас авах юм нөхцөл болцоо дэлхийн өөрөө бүрдүүлээд өгцөн. Тэгэхээр миний сайн хэлээд байгаа тий. Жишээлх юм бол нэг талтай албан ёсны зөвшөөрөлтэй патенттай
бүтээгдэхүүн байгаад байдаг. Гэтэл нөгөө талд нь хувь иргэн ч юм уу шууд орж ирч худалдаа авах боломж нь нөгөө талдаа тэр нөгөө цахим гэдэг талаасаа байгаад даяарчлал гэдэг талаасаа ч юм ингээд байгаад байгаа. Тэгэхээр эн чинь өөрөө яг ороод гэхээр танах патенттэй зөвшөөрөлтэй зөвшөөрөлтэй. А гэхдээ нөгөө талдаа тухайн бараа бүтээгдэхүүн жишээлбэл хувь хүн иргэн орж ирээд хямдхан заарат байна. Манайх төрсөлттэй дээр яг шаардах хэрэггүй. Манайх ганцаар тусаа зөвшөөрөлтэй тий. Гэтэл нөгөө нэг олон улсынхан байгууллагаараа хандахаар бид нар бол тухайн бараа бүтээгдэхүүнийг гуравдагч зах зээл дээр гаргахад хориглосон зүйлгүй гэж байгаа хэрэггүй. Ерөөсөө л юм. За маш сонирхолтой яриа өрнөлөө. Олон зүйл мэдэж авлаа. Танд баярлалаа. Тэгээд залуучууд таны хэлсэн өгнүүд ядаж ажил орохтой гэрээ хийх байх, ямар нэгэн зүйл орохтой гэрээгээ эхнээс нь сайн харах байх, бизнестээ хандлагыг чухалчлах байх, тий. Өөрт нь ямар нэгэн сэтгэл ханамжийн баталгаа өгөхгүй бол шударгуурсэлтэй хэрэглэгчийн төлөө газар руу хандах байх. Та бүхэн бизнест хандлага ямар чухал вэ гэдгийг нийгэмд бидний оролцоо бас хариуцлага ямар чухал вэ гэдгийг багч болов ойлгосон болов гэж найдаж байна. Дараагийн дугаараар уулзтлаа. Баярлалаа.